Сайн бацгаана уу? Застаа өдрийн мэнд хүргэе. Намайг Чулуун цэцэг гэдэг. Намайг сайн жаргалын начин гэдгээ. Намайг Нами гэдэг. Тэгээд өнөөдөр намайг болохоор цүнхэн дотор маань юу байна гэдгийг сонирхуулаач гэж хүсэл тавьсан. Намайг Чулуун цэцэг гэдэг. Би Танцка арт дизайн компани захирал хийдэг. Манай компани болохоор интерьер, экстерьерийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг ийм хүн байна. Энэ сууж байгаа бол манай кафе болохоор манай дагалт хоёр дахь одоо миний өөрийн сонирхлын чиглэлээр нээсэн кафе. Тэгээд жижигхэн галерей мөртлөө дотор кофе шоптай. Тэгээд нөхөр маань болохоор инхтэй ингээд зураач байдаг. Тэгээд зураач болохоор ерөнхийдөө бидний эрхэлж байгаа бизнес ч гэсэн ингээд ер нь урлагтаа маш ойрхон байдаг. Тийм учраас бид нэр яг жижигхэн галерей мөртлөө дотор юм кофе шоптай юм. Тэгээд дээрэс нь vintage, event, тэгээд арт гэсэн энэ гурыг ингэж холбож энэ кофе шопоо нээж ажиллаж байгаа. Тэгээд өнөөдөр намайг болохоор цүнхэн дотор маань юу байна гэдгийг сонирхуулаач гэж хүсэл тавьсан. Тэгээд би ерөнхийдөө аягүй маш том цүнх хүрч авдаг ажлын онцлогоос болоод өнөөдрийн хувьд болохоор би амралтын өдөр байгаа учраас жижигхэн цүнх бариад гараад ирсэн байна. Гэхдээ жижигхэн ч гэсэн бас багтаамж нэлээ хөрх юм багтчихдээ миний цүнхэнд. За тэгээд энэ цүнх маань болохоор манай Монгол брэнд. Би өөр янз бүрийн одоо илүү зөв брэнд гэхээс илүү яг үндэсний үйлдвэрлэл ч юм уу, яг л тиймэрхүү юм төлхөө даун цүнх ч юм уу төлхөө өөр хэрэглэхийг эрмэлздэг. Тийм. Энэ болохоор яг манай Монгол брэнд, Явааны арьсан цүнх. Тийм. За энэ бол миний ерөөсөө гол ерөөсөө л миний бүх ажил амьдрал энэтэй зайлшгүй холбоотой миний утас. Энэ дотор миний бүх л юм явж идэг. Энэ утас байна цүнхэнд маань. Тэгээд ийм улаан кейсийг би яагаад ингэ сонгож энэ улаан кейсийг хийсэн бэ гэхээр миний одоо бүр багын найз гэдэг 10 жилийн. Тэгээд тэр найз маань болохоор надад миний одоо зурхаатай холбоотой. Тэгээд миний найз одоо ингэ утсандаа ч юм уу өөртөө ч юм уу улаан өнгийг төлхөө хэрэглээрэй гэж зөвлөсний дагуу тийм улаан кейстэй байгаа. За ажлын маань дэвтэр басан булаа. Тий энэ бол бэлгэнийх Чулуун хийц гээд манайхтай хамтарч ажилладаг байгууллагууд жил болгон манад яг ийм дэвтэр өгдөг. Тэгээд энэ дотор одоо миний ингээл бүхэл одоо ингээл ажлын бүх юмуд явж байгаа. Энэ миний өдөр тутмын дэвтэр явж байна. За энэ өнөөдөр одоо би түрүү дэлгүүр ороо санамсрах нэг юм жели туртай би өөрөө тэгээд аваад цүнхэн дотор явж байна. За одоо эмэгтэй хүний цаанаа одоо иймэрхүү юм миний цүнхэнд их ингээл явж идэг. Тэгээд ингээд зайлшгүй шаардлагатай ингээл нэг юм энэ болохоор нөгөө лазер метр ингээл энтэнд очиод би нөгөө хэмжээ одоо талбай дээр очино янз бүрийн хэмжээгээ шалгах болно. Тэгээд миний ажилтай холбоотой. Тэгээд энэ болохоор лазер метр. Тэгээд хэмжээ энэ төр шалгах учраас энэ бол байнга цүнхэнд явж идэг. Энээс гадна бас нэг юм өнгөний каталог бас байнга цог явж идэг. Тэгээд өнөөдөр шаардлага учраас тэр өнгөний каталог маань цүнхэн дотор нөгөө том цүнхэн дотор байгаа. За ийм ингээд лазер метр байна. За өөр. За энэ миний машины дэлхүүр. Энэ бас нөгөө яг эдний брэнд гэхгүй юу? Манай Монгол эдний брэндийнх тийм Монгол брэндийнх. Марис гэдэг брэнд гэхгүй юу? За энэ болохоор өдөр энийг бол байнга л авчирж явж идэг. Энэ дотор би чинь их будаг шунх энэ төр хэрэгэлдэггүй төрлийн хүн. Ерөөсөө нүрээ цэвэрлдэг, тос төрхдөг түнс одоо ингээл гой хүүхнүүч ингээл нүрээ будаал, уруулаа будаал ингэдэг төрлийн хүн биш байна. Тийм. Гарын тос бол зайлшгүй байж идэг нөгөө барилгын интерьер аягүй явдаг учраас маш их гар хуурайшдаг. Тийм учраас гарын тос байнга хэрэгэлдэг. Уруулын юг бол бас байнга хэрэгэлдэг. Уруул хатаад байдаг учраас энэ бол уруулын өнгөлөгч юм байна. За тэгээд нөгөө нүдний шил бол ерөөсөө зайлшгүй ингээл миний одоо баг эд хэрэгтэн шиг гэсэн үг нэг ингээд нүдний шилний алчуур юу байна? Цэвэрлэгч байна. Тэгээ би тосон төрлийн нөгөө үнэртэн хэрэглэх туртай юм баггүй юу? Тийм тэгээд энэ болохоор дандаа бас л тосон төрлийн үнэртүүлэгч ингээд тосон. Энэ муу адилаас тосон дандаа л ийм нөгөө тосон юм хэрэглэдэг. Ингээд одоо дууссан байна. Энэ бүр ингээд ухаж авсаар. Тийм. Энэ бас тосон үнэртүүлэгч. За энэ бол чихшүүлэгч зүгээр арьс ингээд өдөр тутамдаа чихшүүлээд ингээд төрөгч цацчихдээ. За ийм л юм байдаг. Түнэс уруулын юм будаг ч юм уу, сармусны будаг тийм юм ерөөсөө хэрэглэдэг төрлийн хүн биш байгаа. Тийм. За энэ нэг юм байна. За энэ миний нөгөө нүдний шилийн сав бах шиг байна. Шилний мас сав байна.
Тий, энэ болохоор энэ карт холдер яг л бас би ерөөсөө энэ газараас бүлэхүү айгүйх юмудаа хэрэглэдэг байхгүй юу? Манай Монгол юмнууд л миний одоо зайлшгүй нөгөө сонгох зөвшөөрлөө. Яг тэр би арьсанд нь айгүй туртай эдний яг манайх бас айгүй дайггүй боловсруулаад байгаа сүүлийн үед. Тэгээ эднийхээ би болохоор одоос 2-3 жилийн өмнө шахав эднийхээ үйлчлүүлдэг болсон. Тэгээ энэ болохоор карт холдер миний картнууд гэж болж байгаа. Карт холдер байна. За тэгээд би бас гааг айгүй хэрэгэлдэг. Гаа ийм желий чихэр хоёрыг айгүй хэрэгэлдэг юм байна. Тэгээ янз бүрийн нөгөө уулзалт интернет айгүй ордог. Тэгээл нөгөө бас үйлчлүүлэгчтэй маш их айгүй ойрхон харилцдаг учраас бас гаа төлхөө хэрэглэж гэдэг дээ. Тэгээ өөр юу вэ? За тэгээ энэ хуурай салхи байх шиг байна надад. Тэгэл болж энэ миний цэнгэнд нэг юм нойтон бас салфет байна. Хуурай нойтон 2 салфет явж байгаа шиг байна. За ингээд өнөөдөр миний цэнгэнд ийм юм байна да. Тий. За намайг сайн жаргалын нэгчин гэдгийг шүлэг 18 оролддог. Миний цүнх бол одоо Монголд бол ганц байгаа. Энэ цүнхөө бол нэгдүгээр захиалж хийлгээгүй. Манай энэ цүнхийг хийдэг амар жаргал гэдэг найз маань зориулж одоо бэлгэлж сүрприз барьж гэдэг юм уу. Цүнхэн дээр бол яг нүүр хэсэгт нь бол Монголын их алдартай арга нарагч их зохиолч Даш Доржийн Нацаг Доржийн жишээлбэл Монгол улсын соёлын гавь сэтгэлтэн Болор цум наадмын эзэн яруу нарагч Арлааны Эрдэнэ Ачархсны одоо хөрөг зурагтай ийм цүнх байгаамаа. Тэгээ энэ дээр Эрдэнэ Ачархын овог нэр байгаа юм. Тэгээд цүнхийг үйлдвэрлэсэн Намо гэдэг брендийн лого байгаа юм. Тэгээд цүнхэн дотор одоо юу явдаг вэ гэвэл аюун дүрэнд одоо шүлэг оролддог учраас гэдэг юм. Хамгийн түрүүнд бол үзэг явдаг. Тэгээд витамин С энэ амруу цацдаг витамин С бол явдгийн. Тэгээд шүлгийн дэвтэр мэдээж явна. Энэ шүлгийн дэвтэр бас нэртэй байгаа. Ер нь шүлгийн дэвтрийг бас зориулж өөртөө хөдөлтөж явдаг. Хүмүүс их бэлгэлдэг. Тэгээд тийм шүлгэнд маань дуртай хүмүүс гэдэг юм уу. Тэгээд одоо Монголд бас ийм handmade дэвтрүүд их болдог болсон үлээ. Тэгээд бас ийм ширэн ийм дэвтэр хүн бэлгэлсэн. Голны дэвтэр дээр яагаад юм бичиж байгаа гэхээр нүүрэн талдаа нэрийн маань бас гаргацсан учраас гэдэг юм. Тэгээд дэвтэртэйгээ явж байгаа. Тэгээд мэдээж бас ном сэтгүүлэх явна. Одоо энэ би өөрөө Хинтээ аймгийн утга зохиолын Хэрлэн тоон утга зохиолын нэгдэл тариалагддаг. Энэ манай Хэрлэн тоон нэгдлээс сүүлд гаргасан хэрлэн сэтгүүлүүд 9-10 дахь дугаар нь явж байна. Энэ сэтгүүлээс бас харах юм ихтэй учраас ер нь байнга авч явдаг гэх юм. Тэгээд ерөнхийдөө санаа тэмдэглэх маркер одоо юм жижигхэн бас дэвтэр ийм хоёр дэвтэр явж байна. Тэгээд өөрийн гаргасан яруу наргийн төвөр явж байгаа. Их халахдаг учраас гэдэг юм. Ном маань нөгөө англи монгол хэл дээр ингээ хоёр талаас уншихаар гарсан юм. Тэгээ удамжаар явж байхад бас шүлгэнд маань дуртай хүн байх юм бол шууд цүнхнээсээ гаргаад бэлгэлээд гараас зурчдаг гэх юм уу. Тэгээд ийм л зүйл явдаг юм да. Тэгээд миний цүнхээр аялсан та бүгдд их баярлалаа. Сайн бацгаана уу? Застаа өдрийн минь төргий. Намайг Нами гэдэг. Тэгээ өнөөдөр миний цүнхтэй хамт танилццгаая. За энэ миний өдөр болгон шахуу хэрэгэлдэг ажлын маань цүнх. Яг сүүлийн 3 жил бараг өдөр болгон ашигладаг байгаа. Тэгээд энэ цүнх маань өөрөө айгүйх тийм дурсамжаар дүүрэн болохоор би зөвхөн ажлын хэрэглэнээс гадна зөвхөн энэ цүнхөө барих айгүй дуртай. Анх 2022-оос 23 он шилжиж ах шинэ жилээр би яг Парист тийм нөгөө солиот үзэх хүсэлтэй байсан учраас яг тэрийг очиод үзчихсэн. Тэгээ тэр үедээ яг энэ маш том одоо миний амьдралын bucket list гэдэг чинь тэгээ bucket list-тэй биелүүлсэн дурсамж байсан учраас тэрийг бэлэгдээ дурсах гээд энэ цүнхийг тэндээс авч ирсэн. Тэгээ миний цүнхний ажил болохоор ер нь бол хүмүүс тийм айгу хөөрхөн лабубу ч юм уу charm энэ төр унжуулдаг баг. Би болохоор яг салбарынхаа ийм салбарын боё би өөрөө сансрын салбарт ажилладаг. Тэгээ сансрын салбарын айгу түгээмэл ийм одоо charm байдаг. Сансрын салбарт юу яадаг вэ гэхээр альва одоо хиймэл дагуул ч юм уу ингээд сансрлуу хөөргөлөд орбитод гаргахын өмнө яг ийм юм болгон дээр гол одоо rover ч юм уу satellite ч юм уу тэр болгон дээр ийм tag тавиад тэрийгээ яг нисэхээс өмнө авдаг байхгүй юу. Тэгээд энэ хараг манай сансрын салбарынхны хувьд айгу тийм чухал
тийм бэлэг гэсэн үг. Тэгээ би нэг болохоор өнгөрсөн 2 сард Японы сансрын агентлагтай танилцаа явж байхдаа тэд нэр тийм юунаас астероидоос уурхайлсан гэдэг амар сонирхолтой прожект хийсэн байснаас нь тэрийг нь дурсгал болгож авчихсан. За би бараг хамгийн хэрэглэдэг юмнуудаас дараалал нь явчих гэж бодож байна. За миний хамгийн хэрэглэдэг зүйл бол ойлгомжтой миний компьютер. Тэгээ компьютер дээр харах юм бол яг 2 гол зүйлийг анзаарах зүйл байгаа. Би сансрын салбар гэж хэлсэн. Би болохоор өөрөө Ondospace гээд сансрын стартапыг хамтран үүсгэн байгуулаад одоо захирлаар нь ажилладаг. Тэгээ тэрний маань одоо манай стикерүүд байгаа. Тэгээд хоёр дахь нь болохоор яг манай компани дан инженерүүдээр бүрдсэн компани. Манай инженерүүд болохоор яг CS-ийн бүр улаан фэн. Бид нэр ингээд нэг FIFA үзэж байгаа юм шиг хаяа том тоглолтуудыг тэгж ажил дээрээ үздэг. Тэгээ бүр намайг дагуулад юу лөө амьдралдаа анх удаа тийм тоглолтог газар очиж тоглож үзсэн. Тэгээ бүр ингээд биеэрэж очиж тийм практикал буудлын газар очиж буугарч буудаж үзсэн. Яг энэ хобби биднийг маш олон тийм замналаар явуулсан байгаа даа. Тэгээд манай инженерүүдээс надад яг Монголын стикерийг бэлгэснийг энэ би энэ дээр яг онцгой яг манай багийнхны хамт олонх гэдэг энийг ингээд хатгалсан байдаг. Энэ бараг миний сүүлийн 10 жил шахуу 10 арай биш юм аа 6 жил орчим ашиглаж байгаа тийм тэмдэглэл миний хамгийн хайртай тэмдэглэлийн дэвтэр жоохон энэ тэндээсээ сонирчгсан. Тэгээд энэ юугаар онцлог юм бэ гэхээр айгу 2 зүйлээр онцлог байгаа. Би саяхны хүртэл 10 жил Америкт нэлээд олон жил амьдарсан. Тэгээд Америкт байх хугацаанд яг одоо Обамагийн ерөнхийлөгч байх үед нь Монголд байсан байхгүй. Тэгээд тэр үе бас ингээд гадаад эмэгтэй хүн Америкт ажиллаж байхдаа айгу ээлтэй үе байсан учраас бас Обамад дэмждэг. Тэгээд хоёрт нь болохоор яг энэ одоо Америкт нөгөө ерөнхийлөгчдийн хөргийг National Portrait Gallery гэдэг юуныхаа Washington DC-гийн тийм том музейд хадгалдаг. Тэгээд тэнд болохоор яг Обамагийн хөргийг зарлаад дөнгөж нэгтэнд би очиод яг энэ дурсгал болгоод энэ дэвтрийг авч ирсэн. Ер нь би урлагт хайртай хүн. Би урлагийн гэр бүлд өссөн. Тэр нь бол миний нийт амьдралын хамгийн гоё дурсамжууд айгүйх тийм музей галеригаар байдаг. Тэгээ хамгийн стресстэй үед музей галерей очих юм бол бүх юм тайвширчдаг тийм миний юм баггүй юу. Тэгээд яг энэний артист нь болохоор амар алцаа. Одоо миний хувьд өнөөдрийн орчин үеийн дэлхийн миний хамгийн хайртай Kehinde Wiley-г contemporary artist байдаг. Тэгээ тэр хүн юугаараа онцлог юм бэ гэхээр маш юм тод огцсон мөнгөөр яг юм өөрөө хар зураач. Тэгээ тэр хар одоо юу гэдэг одоо Tupac ч юм уу те Beyoncé ч юм уу эсвэл ингээд тийм түүхэн хүмүүсийг болохоор яг тийм Европын тийм Royal маягаар дүрслээд ийм тод хурцөнгөөр ийм айгүйх ийм байгаль дундэрсэлдэг тэрүүгээр алдартай тийм онцлог стилтэй зураач. Тэгээд тэрний энэ тэнд ингээ үзэсгэлэн хийх эсвэл том бүтээл хийхээр энэ тэрүүгээр очиж би яг хант хийж үздэг байхгүй юу. Тэгээд хамгийн анхны энийг үзчихээд яг дурлаад явж ирсэн миний яг тийм дурсамжтай дэвтэр. За ойлгомжтой миний makeup bag. Тэгээ миний makeup bag болохоор юу айгуурхи намигээ бичсэн манай Америкнаас надад бэлгэлж ирсэн. Америкт болохоор нөгөө хурмаа хийж байгаа хүмүүс чинь нөгөө bachelor party гэж хэлдэг штэ. Тэрний яг bachelor party-н дээр очсон чи яг очсон найз болгондоо ингээ нэрийг хийсэн юм бэлгэлээд тэгээ тэрэнд би айгу хайртай очиас энийг авч явдаг. Тэгээ дотроос нь их тийм онцлог юмнууд ер нь бол тэгэл makeup гайг баха. Миний өнөртэй бас байгаа юм байна. Би тийм холоос үнэртдэг үнэртээс нэг дургу. Тэгээ өрөөнд ороод ирэхээр ингээд шууд үнэртдэг тийм дагмын дургу. Зөвхөн ойртохоор л тийм ингээд тийм intimate тийм одоо биеэрээ ойртсон үед л ингээд тийм хүн чинь дотныхоо хүмүүстэй л тэрвэрлэн дотныхоо хүмүүсийг л үнсэн яг тэр үед үнэртдэг үнэртээс дуртай болохоор яг энэ миний Byredo-гийн Young Rose гэдэг юм хамгийн дуртай үнэртээс байдаг. Одоо тийм Монгол дээр амар хүүтэн байгаа болохоор ингээд байнгын гараа тусалдаг. Тийм бусдууд нь ч одоо гайг баха. Нэг тийм онцлох юм гайг. Окей. За би айгүй олон жил Монгол юм уншаагүй юм билээ. Тэгээд тэрийг анзаараагүй явж исэн чинь сая намар олдог номны баяраар явж исэн чинь Андредийнхаа яг ингээд publishing house нээж байгаа гэдэг. Тэгээ анхны гаргаж байгаа ном нь гэдэг энэ тогроо тагой гэдэг юм залуухан айгүй нэрхтээ зохиолчин бичсэн номыг аваад анхудаа бас юм олон жилийн дараа Монгол ном уншиж байгаа. Тэгээ энэ надаа айгүй тийм онцлог мэдрэмжүүд төрүүлж байгаа учраас энийг ер нь нийшээшээ очиод ингээд цацхоос нь байнга уншаад явж байгаа. Тэгээ яг тэр онцлог мэдрэмж нь яг юу юм бэ гэхээр хаяа ингэдэгчтэй ингээ өглөө арай их сэрчээд сэрүүлэг болоогүй юм ингээ буцаад нэг унтахаар нэг богинохон унтах хугацаанд амар онцлог тэгээ амар бүх деталийн сансан нэг тийм сонин зүүднүүд идэв штэ те энэ яг тийм зүүд шиг ном. Ингээд нэг
айгүй олон дөрөөд огт уйлдаагүй юм шиг ирнэ, айгүй сониноор реалистик биш маягаар огтлцдог цаг хугацаа юу зүүд орон зайг хамааралгүйгээр тийм огтлцдаг тийм сторитай айгүй сонин ном байгаад байгаа. Тэгээ би арай дуусаагүй. Тэгээ дуусгаар яг энэ бүх юмнийх нь учрыг тайлбарлах гэж бодоод айгүй догтлж байгаа. Дараагийн зүйл хэм бол за миний дарны шилэн Монголд ирсэн чинь ингээ амар хурц нартай. Өвөлдөө ч гэсэн амар хурц нартай. Тэгээ би ингээ байнга шилээ зүүж явдаг. Тэгээ ер нь бол намайг шилгүү харах юм бол айгүй ядцсан юм мартцсан байна л гэсэн үг. Окей. За тийм миний хэдэн электрон барааны юмнууд байна. За цэнэглэгч, компьютерийн холбоогч, миний power bank. Эмбрэмэр чанартай нэг цэнэглэчгээд 4 удаа уцаа бүтэн цэнэглэдэг. Тэгэхээр ингээ хаасайгуу ялангуяа аяллаар явахдаа нэг байнга авч явдаг. Тэгээ ажил дээр айгуу хуц ашигладаг учраас ер нь power bank-тайгаа ирч шиг явдаггүй. Жижигэн зүнхтэй байсан ч гэсэн power bank хийдэг. Дараагийнх нь болохоор энэ яг бас манай найзын надаа бэлгэлж исэн уул нь бол тийм нөгөө jewelry эсвэл coin хадгалах зорилттой энэ жижигхэн савхан зүг байхгүй юу? Гэхдээ энийг би яг ажлын онцлогоос болоод байнгын маш хүмүүстэй танилцдаг. Тэгээ би энийг яг нөгөө юу name card хадгалах зорилгоор ашигладаг. Тэг. Тэгээ дүүрэн хүмүүсийн name card-ууд өөрийнхөө хадгална. Би ч Америкт байхдаа нөгөө зөвхөн LinkedIn-ээр авдагсан хүмүүсийн name card ашиглаж сураагүй. Тэгээ одоо яг юм нэг юм хадгалах юмтай болоод нэг зэгцтэй явж байгаа. Окей. За тэгээд мэдээж гар ариутгах салфетик 2. Тэгэд энэ болохоор бас яг миний нэлээд олон жил ашиглаж байгаа үзэг. Би ингээд зарим юмнууд дээр амар тийм зөвхөн нэг төрлийн юм дуртай байдаг байхгүй юу? Жишээ нь үзэг балан дээр болохоор зөвхөн дотор гардаг. Яг ингээ үзэхээр яг гулгаж байгаа юм шиг амар тийм зөөлхөн мэдрэмж төрүүлдэг л үзэг мөн балан дуртай. Энэ тэгээ манай хуучин ажлын үзэг бүр амар таалагдаад тэндээс хит хитийг ингээ бөөнөр нь хөдөлтөд авчихсан. Тэгээд энэс өөр үзэг ашигладаг ингээл шилжилээл яваад байдаг. Тэгээ ингээ зурхаар ингээ тийм ингээ юун дээр котокон дээр гулгаж байгаа юм шиг гэдэг амар гоё мэдрэмж төрүүлдэг. Тэгээд мэдээж миний чихвч байгуу маш их хөгжим сонсдог. Байнгын хөгжим сонсч идэг болохоор энэ чихвчээс идэж салдаггүй. Тэгээд төгсгөлд нь миний өсний авчирлага юм байна да. Нилээ хурдан жоохон ярьчих шиг боллоо. Би угаасаа нөгөө том цүнхтэй байх үедээ бүх юмаа хийх туртай төрлийн юм баггүй юу. Тэгээ нэг хөнгөн хагас дүүрэн том цүнхтэй байх дургу. Тэгэхээр ингээ бүх юмаа авч явдаг. Яг ингээ харсан чи яг миний амьдралын айгу том онцлогтой зүйлүүдээр дүүрсэн цүнх байдаг юм байна. Тэгээ надтай миний цүнхтэй миний амьдралтай танилцсан баярлалаа.